цэвэр хөвөн дава метралтай чөдөн олон олон алдартангууд маань эндээсэл мэндэлж олимпийн тэнгэрт их орныхоо төрийн төрхөөгийн Ингүүн гэж төмнөөс төгөлдөр олноос онцгой найрсаг замтай найланхаа хөрхөө охин ирж аванда. Сэргэлэн төрсэн сэтгэр охин сэтгэл цатан царайлаг мисхэн. 8 сар 25 хоногт 21 хоногт намас алхаатай найланхаа хөөрхөн замтай хөөрхөн дүүг маань бөмбөөхө бомбаха гинэ. За, артын дугаа аялах дуртай, уртын дугаа уянгалуулах дуртай. Бантан гурилтай шүл хоёрт баруун зөнгөө дуртай дуу маань бүжигчин дуучин урлагийн од болон гялалзах болно. Миша хамгийн хүчтэй ухаалаг бас хөөрхөн эрүүл бас ирж хүчтэй яагаад вэ гэвэл Бруто няня каша маш сайн иддэг шүү дээ. Бруто няня каш нь үр тариатай учраас хоол боловсруулалтыг сайжруулж, амин дэмэвц бодисор баялагд тул таны хүүхдийн өсөлтийг дэмжиж, эрүүл байхад туслана. Ээжүүдийн шилдэг туслах Бруто няня. Шинэ тав төрхөөгийн ингүн гэж үсээ хоёр басан өхөөртөм хөөрхөн тамирчин маань анд олон найзуудтайгаа ан мань хүчин үзэл лайргийн тавд орж ирж байгаа. Хөөрхөн бандаха бөндөөхө ингүн маань хүрэл медалаар Грэмиласан үсээ хоёр басан өхөөртөм хөөрхөн тамирчин байла. Надад болон миний найзад жүүс өгөөч. Миний найзд яасан бэ? Миний хүүдэд зориулсан харшлын эсрэг жүүс шүү дээ. Харшлын эсрэг нэ? Тэгвэл надад хоёр дахин илүү өгөөч. Фрута няня в помощь маме и папе. Та бүртгэж байна. Ингээд нэвтрүүлэгт маань оролцсон бүх хөөрхөн дуунартай дэди хүсэрэгөө чинхэн дугаараа өндөрлөж байна. Аз жаргалын дэди хүсэрэгөө чинхэн дугаараа өндөрлөж байна. Тэ байсгалантай хамгийн хөөрхөн хамгийн өхөртөм оролцогч хүрэл медалийн эзэн төрхөөгийн ингүн охиндоо хүрэл медаль бэлгийн хамт гардуулж байна. Баяр хүргэе. Залуус айцгаана. Тэр загт өнөр минь та нар нэвтрүүлгээ үзээд тисгэл үгүй инээд алдаад хонгорхон бичвчтэй баяртай.